Мал сүргээ өсгөн үржүүлж малынхаа тоог 1000 хүргэснийг нь үнэлэн Монгол улсын төр засгийн зүгээс малчин хүнд 1000 малчин гэсэн эрхэм цолыг олгодог уламжлалтай. Малыг 1000 хүртэл мална гэдэг бол хэн хүний хийдэг амархан ажил биш л байх. Тэр тусмаа 1000 хүрсэн малыг хариулж тогтоон барина гэдэг бүр илүүх амаргүй ажил байна. Харин дээрх амаргүй ажлыг нэр төртөө гүйцэтгэж улс их орныхон хөгжил зэтгэлдэнд өнтэй өв нэмэр оруулж байгаа 1000 малчтын тэр бодит амьдралыг үзэгчид хүргэх зорилгоор манай телевиз 1000 малч нэвтрүүлгийг үзэгч та хүндээ хүргэдэг үлээ. Тэгвэл өнөөдрийн 1000 малч нэвтрүүлгийн зочин бол Овь нутгийн хаан Тэнүүн их талдан Эрдэнэт мал сүргэн өсөн өржүүлж ба Өмнөгов аймгийн Сүврээсүмийн 1000 малч юм аа. За би Сүврээ сумын Бүүсэн багийн Мянгат малчин Мигмор Төмөн буурийн Мигмор Батар гэдэг хүн байна. Наис онд хөдөө гарч малчин болсон. Тэгээв ээжтэй тус нэмэр болж гоод жоохон ч гэсэн тус хувь нэмэр оруулж байж гоод манай аав Төмөн буур гэдэг хүн 1995 онд сумын анхны 1000 малчин болсоо. Тэгээд тэрнээс хойш аав ээжтэй тус ирнэ тус бол нэмэр болж угаад 2000 онд тусдан айл гэр болсоо би. Аав ээж тэг хоёр талаас нийлсэн нэг 300 гар малтай өрх тусгаар айл болсоо. Тэгээд малаа малч малсар байж угаад 2008 онд малаа 1000 хөргсөө. 8 жилийн хөдөлмөр хүч зүтгэж 1000 хөргсөө. За туслах малчнал нэх миний хувьд нэх авч амжаагүй. Яг нэг хаврын ноос ноос малын ноосны үе юуны мал энэ төл үеэр бас ганц нэг хүн бүлээр авдаг аа. Манай хувьд бол 5 хөшөө малын төрөл 5 хөшөө мал бүгдээр байна. Нэг олон малын захтай. Тэгээ тэр голдон бол ямаа голд усгэж байгаа. Манай энэ Сүврээ сумын ямаа бол ер нь нийтдээ юу нэг 3 сайхан үйлдвэрийн ямаагаар Ноолуур талда, Ноолуурын гарт сайтай. Тэгээд гой гурван сайхан үлдэр ямаа ч хар байдیں۔ Миний зорж байгаа зорилго бол Ноолуурын чанар дээр нь бас анхаарч, улаан болгож өсгөж, өнгөний хөргөж улаан болгох гэж зүтгэж байгаа хөө. Нэгд бол тэгээд юу юм бага? Яга улаан цагаан болгож юм ба гэвэл бас нэг Ноолуурын чанар микрон гэдэг нь бас нарисч хараа чанарж чинь юм шиг. Өвн ханчныхаа тал дээр ч хар Ноолуур нэг 500-аас 1000 цаасны татуу үүдэг. Улаан цагаан Ноолуур нэг бас 500 1000 цаасны бас нэг арай их илүү нэг 1 кг тутам нэ. Бас нэг юм жоохон зөөрөө байдیں۔ Тэгээ тэрийг бас нэг зах зээлийн хэвэнд төшөглө. Ямаа гээд ямаа бэлчээр энэ дэсэн гээд байдаг. Яг ачаар таран бол малчд бол яг ямааныхаа ноолуураар л амин зөөч амьдарч байгаа сууд ер нь бол. Мал маллахад бол малын ашиг том шим гэж сайхан сайхан. Манай энэ говь нутагт
тэр тусмаан бол нөгөө фермер мэрмэр гэдэг төв юм нөгөө үстэй жийл нэг гаднаа байдгүй учраас бас бэлчээрэр бэлчээрийн гарцаар амзуудаг амьдэрдэг учраас бол манай энд бол сайхан цас масгүй сайхан дулаахан тийм сайхан өвөл болж байна. Алтан салбар улсын үргэлжил зөв юм байгаа юм л да ер нь. Тэгээ энэ зөөлөн гээс гэж бол хад асаг ихтэй. Ямаа хонин дон бол их тохиромжтой. Ган зууданд бол нөмөр сайтай. Цас ичнэ их орсон ч ус энэ хад уулын нөмөр төшиг гэдэг чинь их дулаахан шүү ер нь бол. Ер нь нарийн малдан бол ер нь аваад үлддэг газраа ер нь ичнэ ган зууд бай болж байсан ч. Одоо сүүлийн үед усны гачаалд гэж ирэх хэцүү болоод байна ер нь. Хөрсний ус хаа сайгүй ер нь багсаадсан. Төвшин нэг доошлцсон. Цасгүй бол ер нь өвөлжөний байд, өвөлжөнд байдаг ус айлууд бол ер нь дөжил нь усны гачаалалтай шухгадаг. Ус ходог ээлжилж очиж усалдаг. Сэлгэж усалдаг, тууж найшааш нь туудаг. Тийм асуудал бол асар их гарч байна. Аан ховгорын өдөр ямаа хар юм өдөө биений бодлоор л юу миний зорилго бол улаан цагаан болгож улаан голд болох зорилготой байгаа. Тэгээд микрон гэдэг нь ингээд татхад ингээд буцаад ингээд шамарч идэг ин буржиж идэг гэж байгаа. Аа энэ ингээ буцаа шимэр буржиж үйл нарийн байгаа гэсэн үг гэж ярьдсан мэлээ. Гуугуурын цаг үйлдвэр ямаа гэдэг чинь доонаа хар юм аа байдیں۔ Дандаа хар гуугуурын цаг үйлдвэр ямаа гэдэг бол. Аа би зүсийг нөрчилж чанарын сайжруулж нолрын гарсын хэвээрэнгийн байлгаж чанарын сайжруулж микроны нарийсгаж улаан цагаан болгож байгаа юм аа. Аа нэг хэсээр юм бол юу хүмдэ хар ийг улаан болгож одоо зүсийн эрлизл болгож байгаа гэсэн үг юм уу та утгаараа. Тэгээд улаан цагаан болгоно гэдэг бол ноолуурын чанар дээр бас үнэн бас 500 бас 1000 цаасны зөрүүтэй үйдээ. А улаан юм байсан ч доон 3 цаг үйлдвэрийн доонгоо байлгаж чадах юм бол гарсан хар ямаач адилхан улаан ямаач адилхан хэвээр. А юм бол нэг 800-аас 900 грамм гарддаг бол адилхан 800-аас 900 грамм гарна. А эр юм анаас хүчээр юм бол нэг хил мэд гарддаг бол бас л адилхан хил мэдээр гарна. А дээд чанараар нь тэгж гарна. Гарсных нь хувьд бол энэ адилхан гарна. За манай бүүлсэн баг маань 1933 онд Зөөлөн уулын гэр талын удаг гэдэг газар анх үүсгэн байгуулагдсан. За анх үүсгэн байгуулагдахдаа 75 өрх 350 хуам 14,000 малтайгаар одоо анх үүсгэн байгуулагдж байсан. 3 дугаар нэртэйгээр үүсгэн байгуулагдж байсан. А одоо бүүлсэн баг маань одоо 1948 онд Сүрэлсүмийн төв байсан Зөөлөн бүүлсэн гэх газар одоо шилжин суурилснаар бүүлсэн гэдэг одоо нэртэй болсон байгаа.
За Бүлсэн баг маань 2014 онд 183 өрх 606 хүн ам 34699 мал тоолуулсан байгаа. За манай Бүлсэн баг нийтдээ одоо 14 оны байдлаар 6000 малцантай. За манай Бүлсэн багийн онцлог давуу тал нь гэвэл одоо аймаг суманда нэрд гарсан одоо гов гурван сах хөвлөлтрийн доон ямаг одоо маш их өрөсхөн хөвзүүлж Бүлсэн багийн нийт ямааны 80% одоо доон ямаа эзэлдэг байгаа. За доон ямааг хөвжүүлснээр малчин ард иргэдийн ахуй амжир ганд ноолрын гарт сайтай тийм болохоор одоо манай Бүлсэн баг маань доон ямааг одоо маш их одоо хөвжүүлдэг. Бид нөөс одоо энэ малмаллаад сайхан байна. Сумын удирдлагуудаас яхад манай сум чинь бас нэг лицензгүй сум болоё гэсэн уриатай. Бас энэ залуу удирдлагууд гарч ирээд бас тэрэнд нь малчин биднэр их баярлж байдаг аа. Яга баярлдөөгөө малчин биднэр одоо ажлын байр гэсэн хүмүүд бэлчээр тэ байлганаа уул уурхаа оруулж ирээгүй. Тэ уул уурхаа оруулж ирэхгүй гэсэн утгаар нь бол малчин биднэрт бол асар их нөмөр нөлөг болж идэг улсуудаа бэлчээргүй усгүй бол тэгэл малгүй бол малчин бол юугээр малчин байх юм. Тэр утгаас бол бэлчээр юуны ажлын байр гэдэг чинь бэлчээр гэж би ойлгодё. Тэгээ бас бид нүсийг отор нүүдэл хийгээ явууж байхад бас тэр нутгийн нутгалж байгаа очисон газрын удирдлагын сум орны удирдлагуудаа уулзаж ярьж хөөрч манай амилчид ингээ отор нүдлэр яваа цаг газар хүнд байгаа. Манай амилчдыг бас тав тухаар нь хангаж өгөөч ээ гэж ярьж хөөрч бас явдий. Энэ дарга нар манай удирдлагын сумын удирдлаг бас юм хийж байгаа. Ер нь бол малчтан гэсэн сэтгэлтэй болсоо ч ер нь бол манай сумын удирдлагуудаас мянгатын холбоо гэж зохион байгуулж холбоо байгуулсан. Тэгээд бид нүсийг мянгатуудаа тань алдаршуулах гэж малгай тэмдэг залаа тамалгай олгосон 2 жилийн өмнө 10 нийт мянгалч нийт цэврээ сумын мянгат анхны мянгат одоо тоолуулж байгаа мянгат энэ төр бүгдээрэнд малгай тэмдэг олгосон. Тэгээд тэр хөтөлбөр хэрэгжснээс мянгат малчтууд бид нэр хоорондоо биднес дундаа хоорондоо ярилцж байгаад малжи гэсэн өрхөвдөд дундааса мал хандивлж баг болгонд нэг нэг айлыг малжуулсан. Тэг мянгатын хөтөлбөр мянгатын хишиг гэсэн тийм хөтөлбөр байгуулж санаачилж тэнийг баг болгонд манай сум 3 багтай нэг нэг малжи гэсэн өрхүүдийг 3 айлыг малжуулсан. Тийм хөтөлбөр зохион байгуулсан бид нас. Гэр бүлийн хүн манай зэрэгэлдээ сум ноён сумын хүн байгаамаа. Бас аав нь бол бас ноёны анхны мянгат малчин дасүг гэж айлын охин байгаамаа. Дээрээс хоёрдах ихэс дөрүүл дасүгийн байдгаа манай агааг тэгдэ. 3 хүүхдээ 2 хүүхд маань ергүй бол усрын сургууль суралцдаг. Тэгээ энэ жоо хүүхдээ аль хоёулаал. Тэгэл гурвуулаал малаа малтдаг та. 3 хүүхдээ 2 өвнөг өхөнтэй. 2 нь сургуульд, 1 нь одоо гэрт байгаа. Сургууль суучараа болоо. Оо манай 2 хүүхд ер нь малд янз сайн шүү дээ. Багаас мал дээр байсан. Тэгэл ер нь одоо амралтаар ярил хоньо хариулна, малаа услна ерөөс төл мөлөө боож болно. Бүхэл юм хийн шүү дээ. Тэгээ бас энэ малчтын хүүхдүүдийг багаас нь малын ажил сургахын тулд энийг бас хаврын амралтыг нэг жоохон араа урт байлгаж байвал энэ хүүхдүүд малчтын хүүхдүүд бас төл боожуулах мал нь услахад бас ажил сурч жоохон зүйтэй болоо гэж боддё. Цагаан самархад үүдрүүг харж яадаг штт.
тэгэд хараад ингээ энэ энэ иши амын гарахтаар иши нааруулаа хойшоо самарч байна. Тэ, тийм юугаар бас айлгоод яа. Ингээ зуухныхаа амыг барамч нааруул тавьдаг юм шиг байдий. Тэ. Тэгэд манай энэ тий айлууд бас тэгж зуухан барамч нааруул тавьсан айлууд байдгийн аа. Оо, хөдөөний ажил чинь өстэй барагдахгүй хүндтэй тэгээд нүдүүд судлаар хэцүү хэцүү басталгаа. Гэтэ айл юм хэцүү хөхөт гэдэг малаа маллаа л хүүхдээ аваад тэгэл хонь мондтой явал. Тэгээ бүх юмаа зохицуулаад болготлаас нь зохицуулаад гэл малаа маллаа л явж байна да. За миний энэ хүмүүс ч байгаа малгай бол энэ сумурнаас өхөн байгуулсан. Малчтаа, мэгэд малчтаа алдаршуулах гэж ийм малгай залаа малгай тэмдэг залаатай ийм малгай өгс юм аа. Энэ 1 см-ийн өргөнтэй энэ тууз нь бол сумунда хэдэн удаа мянга тоолуулсан тэрнийг тоогоор байгаа юм аа. Энэ 2 см-ийн өргөнтэй энэ тууз нь болохоор аймаг авраг гэсэн таних тэмдэг тууз нь байгаа юм аа. За сайн уулзч байна. Оо сайн уулзч байна. Сайн уулзч байна. Сайн уулзч байна. За уулзчлогтой байна. Тогтой байна уу. За ажил албан өндөр байна. Энэ батламжийг 2008 онд анх мянга болоход сумасын 1000 төгрөгийн батламж өгч өгсөн юм аа. Энэ дараа төрлийн дараа өдрөөс. За хоёр дахь тэр хүндэт батламжгээ тэнд байгаа. Тэр хоёр дахь батламж нь тэнд. За гурав дахь нь энэ батламжийг өгч байсан. Тэгээ 2010 онд сумын ёсоо алдарт ингээд энэ ингрийн тооцоо өгч байсан. 2011 онд тэр аймгийн засаг даргын жоох өчгийг 2010 онд өгч байсан. Тэгээ 2011 онд авч байсан. 2012 онд аймгийн сан малчин гэж энэ тэмдгийг авч байсан юм аа. Тэгээ 2011 онд энэ долоо малчин гэсэн энэ медалийг авч байсан юм аа. Энэ медаль нь бүр түрүү 1994 онд тэргийн залуу малчинсэн медаль авч байсан юм аа. Хээнийх нь л ажил амьдрал малаа маллаж ажил нь л ажиллаж илвэж малаа олон болгоч тэгээ одоо гэл төр зүгээс шагнал урамшил сумын сайн малчин аймгийн сайн малчин шагнал урамшил авсан та. За ингээд миний өдий зэрэгтээ яваа маань мал сүргөөсгөж өдий зэрэгтээ яваа маань аав ээжийн дуртахгүй хаан арга байхгүй аав ээжийнхэн буянгаар өдий зэрэгтээ явж байгаа сум мур нутаг ард иргэд аав ээжийн ач буян гэж бодож явдаг. Ингээд нийт цэврэ сумынхаа малчад ард иргэдтэй болон ноён суманд суугаа ээж бүдээ эгч наран дэлгэр ах цолзын яад дүү адиа шинэ үер эрэнцэн дорж болон бусад бүх ахトゥ садандаа мэдчилгээ дамжуулах үедээ гарч байгаа 15 онд ажил үйлс нь өдөргөөж сансан бүхэн сэтгэлчлэн бүтэх болтгой гэж ерөөдөө. Аа тэгээд миний мал маллж байгаа эдээ зэрэгтэй яваа манай аав ээж жимийн ач буян түүнээс суралцж авсан хөдөлмөр байгаамаа. Аа тэгээд аав ээжтэй манай аав Түмэн Баяр ээж Шарохин эмээ Цэрэн Дөлжид тэгээ бүх ах дүү төрөл садан хамаатан садуусууд та нутгийн нийт ард малчин төмнийхээ өмнөөс ирж байгаа 15 онд элгээр энх амгалан төрлөөрөө төвшин амгалан байхын үл зүйтэй хэрэглийг дэвшүүлж байна аа.